гарсаар 800 хүүхэд гэмтэж бертэн 38 хүүхэд эндчээ. Томчуудын хараа хяналтсуул аж ахуй нэгжүүдийн хариуцлагагүйгээс үүдэн хүүхэд багачууд хохирсоор байна. Нийслэл иргэдийн төлөөлөгчлөгчдийн хурал шуурхай хуралдаан зарлаж нийслэлийн бүх байгууллагын удирдлагуудад үүрэг чиглэл өглөө. Мөн сар бүрийн 9-ний өдрийг иргэдийн амьдрах орчны аюулгүй байдлын өдөр болгох санаачилгыг гаргалаа. Энэ сарын 5-ны өдөр Налах дүүргийн 6-р хороонд бага насны хүүхэд тогон цохолж амнасаа алдсан харамсалтай хэрэг гарсан. Иржим хүчний дүрм журам зааврыг зөрчсөн учраас хүүхэд эндгэд хүрэгжээ. Энэ бол томчуудын хайхрамжгүй байдлаас болж хүүхэд эндсэн ердөө ганцхан жишээ. За гэтэл он гарсаар 38 хүүхэд бусдын буруутай үйлдлийн золиос болж харамсалтайгаар амнасаа алдсан. За энд хэн хариуцлага хүлээх ёстой вэ? Улаанбаатар цэцгэн үгээр хэлнэ асуу. Энд байгаа нь. Айлын тол дослох өөрсдөө хэрэгтэй ажил болохоор өдөр шимгүй хүүгээд өчтөг. Удаа дараа хүүхдөд тоон цохиулаад та нар хаана юм? Ямар хариуцлага хэн тооцсон юм? Улсын байцаагчийн эрэгтэй байцаагч Улаанбаатар цахилгаан төвөх төрийн өмчөд хувьцаат компанид ажиллахаа байсантай холбогдуулан нийслэлийн мэрэгжлийн хяналтын газартай энэ оны 3 сард хамтран ажиллах гэрээ байгуулсны дагуу хамтран ажиллаж байгаа. За гарч байгаа осол дээр бол зөрчлийн тухай хуулиар бол цагдаа бол одоо эрүүгээрүүгээ үсгээд шалгаж байгаа. За цагдаа дээр шалгагдаад дууссан нөхцөлд одоо мэрэгжлийн алтын байгууллагаас дүгнэлт юм уу эсвэл одоо мэрэгжлийн байцаагч оролцуулах шаардлагатай гэсэн тохиолдолд бид өхөн одоо тухайн хэрэг дээр ажиллаж холбогд гарах хэмжээнүүдийг авч ажиллаж байгаа. За гарч байгаа хэрэгүүдтэй холбоотойгоор хин нэгнийг ажлаас нь чөлөөснөр бид асуудлыг шийдэж байгаа хэрэг биш юм. Гол нь хүүхэд гадаа гараа тоглох эрүүл аюулгүй орчин бүрдүүлэх шаардлагатай байна. За тэгвэл энэ асуудлын хүрээнд өнөөдөр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дараа амар сайхан нийслэлийн бүх байгууллагын удирдлагуудад үүрэг чиглэл өглөө. Энэ тогтоолд гол тусч байгаа асуудлууд бол нэгдүгээр хариуцлага алдсан зарим нэг албан тушаалтан байгууллагын удирдлагуудтай хариуцлага тооцсон нэрээр ажлаас нь халаа сануулгангүйд өнгөрдөг биш. Цааш нь өдөр тутам шаттаралсан арга хэмжээг авахын зэрэгцээ шат шатанд хариуцлага тооцох тухай асуудлыг л ярина. Хүүхдэд ээлтэй орчин бүрдүүлэхэд хүн бүрийн үүрэг оролцоо үүнд хамгийн их чухал. Тиймээс сар бүрийн нэг өдрийг гадна талбайгаа аюулгүй эсгийг хянаж шалгаж байгаар болж бүхний дээр хэрэгжүүлэхийг үүрэг болголоо.